Уулын тоо харгалзан үзэж 12 үнэ тооцох юм бол хүн хоорондын зайг барьж болох юм гэж харсан билээ. Улмаар өглөө оройны цагийн хязгаарлалтыг хэвийн хэмжээнд шилжүүлснээр хэд бөөгнөрл үүсэхгүй байгаа ч 1.5 метрийн зай барина гэдэг нь түүний хянаа шалгалт байнга анхаарал хандуулж байх шалгаж байхгүй тул боломжгүй зүйл гэдэг нь илэрхий байна. Бидний сүүж хөдөлгөөнд оролцож явсан нийтийн тээвэртэхэд 15-аас дээш тооны хүн зорчиж байлаа. Агууштай нэг тал нь зорчигчд өөрийн хажуугийн судал дээр хүн суулгахгүй байна. За ковид-19 сар тахалт холбоотойгоор олон хүний бөөгнөрлийг ер нь альва тээврийн хэрэгсэл болоод бусад газруудад үүсэхгүй тулд тодорхой зохицуултыг хийсэн. За нийтийн дээвэр бол одоо хуучин өглөөний 7 цагаас 10 цаг, оройн 5 цагаас 20 цаг, зарим үедээ 22 цаг хүртэл үйлчилжсэн бол энэ зохицуултыг болоод одоо шаардлагатай 13 байгууллагын ажилтны албагчид бол цагийн хязгаарлалтыг одоо хөдөлгөөнд оруулж байгаа. А гэхдээ одоо нийтийн тээврт бол одоо зай барих асуудлыг чухалчилсан байна. За тухайлбал та бүхэн одоо бид нэг нийтийн тээврт ороод ирсэн байна. Суудл болгон дээр зай барихыг шаардсан энэ бичиг байрлуулад нэг суудл дээр бол хоёр хүн суухгүй юм байдлаар одоо зохицуулт хийсэн байна. А гэхдээ ер нь бол холбогдох газрууд болоод нийтийн тээврийнхний өгжсэн мэдээлэлээр бол нэг нийтийн тээврт 12-оос дээш хүн суулгахгүй гэсэн ийм зүйлийг ярьж исэн хэд боловч одоо яг газар дээр нөхцөл байдал нь арай өөр багш байна. Миний орж исэн нийтийн тээврт бол нүдэн баримжаагаар харахад 12 хүнээс бол илүү ийм байдалтай. Гэхдээ яг нэг суудл дээр бол хоёр хүн суухгүй юм байдалтай юм аа. За тэгэхээр яг одоо хянан шалгалтыг хийгээд жолооч болоод хянан шалгагч иргэдийн хоорондын зайг бариулаад ариун цэвэр халдваргүй төлөвлөгийг мөрдүүлнэ гэсэн ийм зүйлийг хэлжсэн боловч одоо яг энэ дотор бол тодорхой тийм зүйл бол харагдахгүй байна. Тэгэхээр яг одоо шийдвэр гаргасан бол энэ дээр анхаарлаа нарийн хандуулж хүн хоорондын зайг 1.5 метр цаашлаад ариутгал халдваргүй төлөвлөгийг хийгээд хүний зайг зайлшгүй мөрдөх шаардлага бас одоо бас дутагдaltaа үгүйлэгдэж байна гэдэг нь эндээс бас харагдчихна. Хотын захирагч албаны хүмүүстэй оройн цагаар нийтийн тээврээр зорчиж хүн хоорондын зайг хэрэг барьж байгаа болон халдвар хамгаалыг мөрдүүлж байгааг бичлэн үзжээ. Дараа явж байгаа нөхцөлд халдвар хамгаалыг сайн мөрдүүлж эцсийн бодол дээр ариутгалыг хийж чанагчаар хүн хоорондын зайг бариулж байгаа гэж нийслэлийн нийтийн тээврийн үйлчлэгчийн газрын дарга хэлсэн байна. Дараа явахаар сайжирдаг зэрэг зорчихоор дүрм журм хэрэгждэггүй байдал хуучны нэг айдал хэвээр байна. Автобусны метр квадрат нь хэд ойролцоо байгаа? 40 метр квадрат бол ойролцоогоор 12 хүн явах ёстой. Нэг хүнд нь бол одоо нэг 3.5-аас 4 метр гэж 4 метр квадрат гэж тооцоход аргачлан өөрө хингэн шүү дээ. Энэгээрээ бодоод ороход нэг автобуснд 12 хүн. Яг тодорхой тодорхой зайнд асуувал явах ёстой. Энэ зохицуулалтаар л явна шүү дээ. Одоо бид нар солонгосын жишээг ярьжээ. Японы жишээг ярьжээ. Энэ герман, европын жишээнүүдийг яриад байгаа. Яг энэ стандартаар ч нь явж гэн гэж одоо ярьж байгаа. Энийг үл ярилцж байгаа олон улсын төвшөнд тэр эрдэмтэн суд таш нарын багтаа. Тэгээд одоо бусад улсуу зохицоо яваад байхад бид нар өнөөдөр шинэ Улаанбаатарчууд монголчууд мандас дутна гэж байхгүй шүү дээ. Адилхан дэлхийн соёл эрэгшил цаг үетэй хөл нийлээд одоо алхуулж байгаа энэ цаг үед яг энэ дэглэм журмаар нь явчвал ер нь болохгүй байхгүй л гэж байна. Ухуулаг сурчлагаан дээр гарч байгаачлан халдвартай нэг иргэн нийтийн тээврт хүн хоорондын зай барихгүй суугаад ханиаж найтайх юм бол 1-р хавдлаас эхлээд дам хавдлыг үүсгэхэр байгаа. Улмаар хаалх ажиллагааны байруулалтанд хүрэх юм бол гадаргуун дээр вирус тогтож үлдэнэ гэдгийг ухуулсан сурчлалаар байгаа билээ. Хөл хорионы дэглэмтэй энэ үе зайшгүй зорчих шаардлагатай иргэд ажилтны хөл дүүжлэх унаа нийтийн тээвэр мөн боловч халдвар хамгаалалт тэнд 100% мөрдөгдөхгүй байна. Хүнснээс гадна дасгалуулахгүй байх шаардлагатай нэг хэрэглэн сайжруулсан